нарийн анч мэдэгдэхгүй нь васан хөвгш юм бастал. Надаа ам хамрааж явах мэдэж ярьж байгаа чи. Ганцаараа амтай нөвшиг даруулцаал. Чамаас тэ айч чадах юм байхгүй шүү заяа. Балаараа дарааш одоо зүгээр. Чи хийн новш маань зүгээр. Атайхан байгаараа чи дандаа хүн цагийн чид хийн чи. Тэгэл орж чи дугуй би чам юм ярьж чад туу дуурааг шүү чи. Дугуй байл та чи гараа зайлтай чи юу яах гэх юм бач. Олон тул солироод байх чи. Миний юутай байх чам ямар мат юм. Чиний юу гавад чи. Чи хинд юугаа хулгаад алдчихсан дурака. Дандаа солиорч явах нь балуу юм зүгээр мэдрэл муутай юм чи мэдрэлээ дэр шаратанд үзүүл дурака. Эрүүл сарвал байж яж ийх хурц суудаг шүү дурак юм заяа. Амтай амартай чи ганцаараа биш шүү за. Дандаа солиороод олон юм ярьж чи. Нөгөө хайшаа чи ганцаараа одоо өөрийгөө юугаа бодцсон дархлагдсан юм тийм хайшаа чи. Гэхдээ чи дугуй байл та чи би юм ярив уу? Чи дугуй байл та чи би юм аялье. Чиний ирсэн биний үгийг чи битээ хороод заяа. Чамаа чалчиж авч би юм дуураагүй шүү. Дандаа олон юм донгосч байгаа чи хийн чи амт амартай чи ганцаараа маш. Дандаа ийли бал юм ярьж чаддаг мэдрэлтэй юм уу чи хайш юм яа. Аваа гайгүй залуу багсан чи сүүлийн үед нэг гаж томтой болцсон хайш юм чи чирнэ. Чи гаж томтой чи шүү дураах юм зүгээр атаам гараа чи. Тэгээ намаасаа өгдчихөл одоо сэтгэл мэдрэлээр унтсан юм хайш. Дураах чи зүгээр. Намгүй болцсон юмнууд ингэж л шүү дээ мэдрэлтэй юмнууд зүгээр.